гэдэг 1 цагаас орох хэвээр. Тэгээ бид 12-гээ энд ирсэн. Тэгээ хүлээнгээ нэг айгүй хөрхөн жижигхэн кофе шоп болоод Not about what my craze 조금 더 망설이지 마 Alright I don't want a best friend 너도 나와 같은 맘이야 дүүрэн дугуйтай хүмүүс. So 좋아 때론 그리움이 우릴 서로 죽겠지만 사랑한 그것만큼만 Keep it up, keep it up 어떤 말로 표현할 수 Тэр одоо Ван Гогын музеймд ороход хүлээж байна. Бид хоёрын орох цаг 3 цагаас одоо энэ 2 цаг 44 минут. Амстердамын аяллаа маань хамгийн том хайлайт бол яхахгүй Ван Гогын уран зургуудыг боддоор нь харах байсан. Тэгээ уран зурагт дурлаж зураачлахын мөрөөдж байсан хүний хувьд үнэхээр юм нүдэндээ ч итгэхгүй нулимс дүүрэн ер нь үзэж дуусгасан. Ван Гогын анхны уран зургууд нь бараан юм хөлс шорон ашиглан тухайн үеийн тариаланч ажилчаа ангийнхны өдөр тутмын амьдралыг харуулдаг байсан бол Парис руу нүгээд уран бүтээлийн хэв маяг нэлийн өөрчлөгдөв. Impressionism хэрхэн нөлөөснийг бас нэлээд олон зургуудаас нь харж болохоор байсан. За тэгээд өөрийнх нь бараг 30 гаруй хөрөг зургууд хадгалаастай байснаас нь одоо Ван Гогын техник ашиглаж буй өнгө будаг илэрхийлэмж за тэгээ өөрийнх нь сэтгэл санааны байдал зэрэг яаж өөрчлөгдөж буг шууд нэг дор хацуулан харах боломжтой байсан нэлийн сонирхолтой санагдсан. Дараагийн хэсэгт нь болохоор юм шар байшин, наран цэцэг, алмондын мод зэрэг хамгийн алдартай бүтээлүүд нь тавигдсан байсан. Тэгээ сүүлийн хэсэгт нь болохоор Ван Гог дараагийн уран бүтээлчтэй хэрхэн нөлөөснийг харуулсан уран зургууд нь тавигдсан байсан. За тэгээ надад болохоор хамгийн гүнзгийгэл үлдээсэн бүтээлийн Улаанбуудайн талбай ба Хэрэг гэдэг уран зураг байсан. Тэгээ энэ хамгийн сүүлийн зургуудынх нь нэг бөгөөд нэлийн ганцаардл айц мэдрэгдэхтэй зэрэгцээд өөртөө ихтэй тийм хүчтэй мэдрэмжс төрж исэн. Тэгээ яагаад ч юм ихгүй нэгтэй ганцаардмал хэрнээ өөрийнхөө зурагтай амьдрал энэ зургаас яг мэдрэгдэх шиг болсон. Тэр хоолоо идчихэд үдээс хойш ноттойгоо танилцаад нэлээд алхсан. Тэгээ яг Pride Week-ээр очиж таарсан болохоор гудамж талбайгаа юм солонгын өнгөтэй шаар туг гэрлээр ингээд дүүрэн чимэлсэн байсан. Амстердам хотод ирсэн анхны сэтгэлгээл ийм их өндөр хүмүүстэй тэсээ нэм жижигхэн өнгийн байшингуудтай том захлаа шувуудтай дүүрэн өндөр том дугуйтай хэрнээ хүүхдийн тоглоом шиг жижигхэн машинуудтай яг юм уран зураг, уран зохиолын ном дээрээ дүрслэгдсэн байдаг шиг их үзэсгэлэнтэй очиг санагдсан. Сансныг бодвол жуулчид нэлээд багтай нам гүм 50 байсан болохоор бид хоёр бас их 50 нэгэн төрний үзээд авсан. Sunset гоё харагддаг зээлээ. За одоо оройны 10 цаг болж байна. Гэтэ одоо л амар гэгээтэй байна. Тэгээд бид Airbnb-лгөө буцах чинь маргааш өглөөд жоохон юм авчаад nice view болоод байна. Victorian tram одоо 7 минутын дараа ирнэ гинэ. Яг сая лифтэнд зураг авчаад
Эрхэлцээ. Чи хэдэн миллилитр пивийг хэдэн евроор авчихвасаа? 0.25. Миний царайнаас жижигхэн. Би царайнаасаа том л пив годог. Царайнаасаа жижигхэн пив 0.25-ыг 550 евроор авсан байна. Амар өндөр том биетэй хүмүүс ижиж пив 8 санаа баг хэмжээгээр яригддаг байна. 0.18. 0.5-аас 5. Но 5 минут цаа. Норд гэдэг нь бол хойно гэсэн үг. Метро стейшн нот гэхдээ гоё юм байна зүгтж. Метро ч сайтай. Плаза гинөө. Дэлгүүр нь ийм газар байна гэж юу гэсэн үг вэ? Энэ ч одоо ариу явах мөн үү? Шүлтэй. Баярч. Excited? Амстердамд 2-3 дахь өдөр юм уу? Маргааш өдөөс хойш би цаашаа Лисбон явна. Тэгээд өнөөдөр би Зандам гээд нөгөө салхин тэрнтэй тийшээ явж үзье гэж бодож байна. Манай Airbnb яг энэ Wester Park гээд Wester Park засхайн баруун хотынхоо баруун талын парк хаяг хажууд би сая гараад гүчээд усан дорж цайгаа авчаад мөр амнаа бодоод гарахтаа бэлтжин. Тэгээд миний бас хамгийн хүчрэг хүсдэг байсан хот болохоор Амстердам. Тэгээд би бүр Нидерландад ирж сурыг гэж амар боддог байсан. Тэгээд яг зураг шиг, клип шиг үнэхээр бүх юм их гоё үзэсгэлэнтэй. Гоё юм байна. Нүүрэндээ бүр амар их юм гараад арьс маань ер нь жоохон өнгөн ч гэсэн арьсны маань өнгө ч гэсэн ер нь жоохон алтагдаад ялтчгүй замд явах болохоор тийм юм байна. Тэгээ би нэлээд харгалзан амар хідэж уугаад байгаа нь харчаас гар маань бүр ингээд тэгшүүн нэгний ч одоо ийм тэгшүүн байх хэрэгтэй өстэй. Ийм чиг буух болсон. Пиу. Манай дүү өнөөдөр одоо 2 дахь өдөр тэгээд ажилтай байгаа. Хагас өдөр remote ажиллаж байгаа. Бид хоёр өдөөс хойш бол хамт тийшээ яваад би өдөр нь юу нэг тийм сүртэй юм хийхгүй зүгээр ойр зур хотынхоо энд нөгөө жоохон явж үзэл тэгэл байж байгаа. Өчигдөр яаны удамшлын очиж үзсэн. Нэгд өдрөөсөн хэмнээ ялцчгүй тэгэл жуулчны уйлраллахоор дүүрэн хүн байлээ. Тэгээд яг яддаг шиг ингээд цонхон дээр шилэн цонхны цаана зогсож идэм билээ. Нохоо тойроод ингээд улаан гэрэлтэй. Тэгээд яг эмэгтэй хүн бол тэр гэрэл нь улаан байдаг гэсэн. Трансгендер хүн бол цэнхэр байд юм билээ. Тэгээд purple өнгөс бас байх шиг байсан. Чинэл яган гүтээд тэр нь яг ямар байсан мэдэхгүй.
Тэгээд яг ингээл дотор хувцастайгаа ингээл хай ингээд зогсож идэм билээ. Сонирхолтой санагцсан. Канал тур бас авч явсан. Тэгээд Амстердам ер нь Нидерландын түүхийг чинь бүр ерөөсөө мэдэхгүй. Тэгээд бас нэлээд олон юм ойлгож мэдэж авсан. Орой 10 цаг гэхэд яг харах болж байгаа хгүй юу? Яг 10 өнгөрөөгөлийг харах болж байгаа. Орой 8 өнгөрөөгөөд 9 нэлийн дөхүүлээд авбал нав жаргалыг хараад тэг ингээд хажуудлын ингээд барилгын тэр юм гоё ярагдах юм шиг санагдсан. Ер нь бол ингээд нөө бүхнийх нь гэрэл хасангууд харанхууд явбал гоё юм болов уу гэж бодсон чинь үгүй байсан. 9 мөсийн үеийнхийг авбал яг гоё билээ шүү. Гараад ирлээ шүү. Нидерландын салхин тэрэн явахтад ирсэн байна. Харагдаж байна уу? За одоо одоо л ажиллаж байна. 16 дугаар зууны үед баригдсан салхин тэрнүүд гэсэн. Шаарж байгаа иргэдээ. Ферм дээр ирлээ. Монгол ирсэн шүү. Шууд хөдөөний өндөр мэдчих. Тэнд ямаа байна. Нүгээр янз бүрийн шоу байна. Нүгээр үхэр байна. Цаана гахаа байсан. Чизний хэлсүүд байна. Нүгээр нь төрхөөрийн амтаарсан чизний байна. Чизний гэдэг. Нөгөө 380 грамм нь 14 евро тавьдаг. 14 евро юм шиг тийм. Яна дараа чинийхээ яган өнгөтэй goat cheese гэнэ. Тийм ш тараа хавхар өнгөтэй. Амстердам дахь сүүлийн шөнө. Сүүлийн шөнө. Чиний минь хаа. Дан. Сүүлийн шөнө. Өөрийгөө бичээд амруулж байгаа. Тэгчээ. Кринж ёо. Битэр маргааш сална. Ямар надад сална.
Би угаасаа Лисбон явж байгаа болохоор баяртай байгаа. Тэрийг зүгээр л чамаас салж байгаа баяртай байгаа гэдгийг Лисбоноор хаацалж байгаа юм байж болохгүй. Гэхдээ Японд л буцсан болохгүй нэгтэй л шүү. Одоо 11 өнгөрч байна. 11 болсон байна. Одоо өнөөдрийн үдсэн газар үнэхээр гоё л та нар хэрвээ Амстердамд ирэх юм бол боломж гарвал рандом руу өдрийн трип хийгээрэй. Тэгээ салхин тэр мэтэр үзээд жижиг гоё чамин дэлгүүрүүд ихтэй үзэж харах юм ихтэй гоё газар байлаа. Тэгээ Амстердамд үзье гэж бодсон бүх юмаа үзлээ, идэ гэж үзсэн бүх юмаа бараг л идлээ. Ганцхан тэрнийг түүхий загас даршилсан өгөөцөйтэй хамт иддэг түүхий загсан л идсэнгүү тэр нь олцсонгүй. Сэтгэл сайхан байна, сэтгэл хангалуун байна. Тухтай сайхан байлаа. Одоо тэр маргааш дараагийнхаа улс руу.